Танд description болон comment хэсэгт барьлах линк орж, AS Audio гэсэн промокод ашиглан бүртгүүлснээр эхний зөвнгөлтөөс 30% хөнгөрдлөх бонус авах боломжтой. Яг уу сайдны спортын тоглолтуудад мөрийг тавьдаг учраг та 18 нас хүрсэн байх ёстой. Мөн өөрийн нэрслэгийг тодч чаддаг байх хэрэгтэй. Хэрвээ team биш бол таныг орохгүй байхыг зөвлөж байна. Хамтран ажиллагч OneX Bet. Өнөрч Нох. Хэрвээ та энэ хүү хэрэг явдлуудын түүхийг бүтнээр нь сонсохыг хүсвэл Ambog application-ыг сонсоораа. 8 дугаар хэсэг. Эмч залуу ирийн байр байдлаас дүгнэж үзээд түүнийг бэлэн болсон гэж үзэв. Гэвтэн энэ үнэн зөвхөн харагхут биш. Эхнэртэн ч тэм таатай тосохгүйг тэр сайн мэдэж байлаа. Эмч суудлын тгшилч хоолойгоо засаад хоёр гарийнхан алгыг залбирх мэд нийлүүлв. Гү тэр ямар нэг нугуцтай зүйл ярихынхан өмн эм үйлдэл гаргадгийг залуу эмч сайн мэдэн. Яг л тэм үе ирсэн бол та. Эмч чи миний ярихыг хүлийн зөвшөөрөхгүй байж болно. Гэ ғэ шуудхандан бол хотл гэж эсрэг үзэж болно. Гэвтэн миний мэдэрсэн мэдрэмж бас охины чинь байр байдал энэ бүхнийг надад нотолсон. Энэ бол зайлшгүй үнэн. Хизээд чамайг дагах тэр үнэн юм. Йоо гэхэр ээж чинь чамд маш их гомдсон. Энд чи ээжтэйгэн хамт амьдрдаг байсан юм байна. Хүний их юм хойно хамаг байгаа бүхний чамдл цорилдаг байтал үчи тэрийг юм чинээ тоодгүй байж. Эз чин жирийн хүн байгаагүй. Тэр элдөв сургуул сойл төгсөгж гүж гисэн төрхөөс мэдрэмж тав байж. Түүгэрийн хүмүүсийг анага жим чилдэг байсан. Чииж тэрийг мэд чугаа. Гэхд залууд гойш харсан чихтэн толгой төхөв. Харин энэ бүхэн бүсгүйд цоошин мдэв байла. Имч үргэлжлүүлж. Их инхэн сүүлэн хідэн сард чи тэрэгд н байхгүй хаачс юм. Гэвч цочтл асуучихын тэр. Залуу санахгүй нь гих чичирсэн хоолоогоор хэллээ. Нэг их муудалцад хаалган савад гарчээ тэ. Тэрнээс чинь хоошил их ч н эрс муудсан бэ инч тэр сэтгэлинч тэр аль залын өвдөхийн ирэхэр өвдөж хэвтэр дөргт нь асарч халамжлах хөнгөө ганд саран эгэл зовжтэй тэр үеийн чамд хачин их гомтж тэгээд чам тэр эргээд ирдэ тэ гэхэд ихнэр нь эсэхүүсмэн гэж уулга алдаад хойш налан суув залуу гэхдээ чи мэн... минь миний өхм полотор ч үсэн гэсэв үү гэхдээ эмч толгой дохиж да тийм хөрднаснатан хэча... чамаас авч чадаагүй хайр халамж чан энэ насандаа хүүцэлдүүлэхэр ирсэн байна чамд гомдж урсагсан тэр нолимпсан энэ насандаа нэг их зүсэхгүйнтэй гэвэн Қэва... ихнэр тэр чинь юу гэсэн үү Охны ч нэг тэм нууцлаг чадвар байна да. Тэр бол төрхөс саяасан байна. Иххийн умаад бүрэлтхэс ч өмнө тэр тийм байсан. Хөнгөрсөн амдралдаан хуурлаж гомдсон тэр их мэдрэмж нь энэ наснд нь түүний хөдлөд аваад ирж зөвж газраан чирсэн байна. Охно ерөөсөн битгьи ууйл бол гомдо айлгаж чийлгэсэн үг. Тэвгэл хүн малгүй хохорх эм на саач алдна гэхэд бүсгүй ойлж тэгэхэд хизэг ч идгэрэхгүй юм уу гэвэл хэмч миний дүү нэг юм иг ойлгоора энэ өвчин биш шүү энэ бол авьяас чадвар ийм прохны бэлгийг тээж ирсэн охин үрлэгэж бодох хэрэгтэй бас нэг зүйл нь охин зөвхөн босдыг хохрогоод байх хүүхэд биш сай тандар харсан биз дэ Намай төдөлгүй имжилч хэж байгаа биз Ог бодол дотор н рефлекс улдлан хөвгсөн чадвар нь хүн анагах яг тана ээж шиг гэхдээ залуу төсөлгүй цорхирдл ойлж гарла Залуу охин нь сэрэхгүй гэсэнтэн ханциугараа амаан дарж аваад тэрэс гарав Хөрхии бүсгүй чимээгүйхэн мэхжиж суугаад да, эмжтүнд ортож суугаад да. миний дүү нөхөрдөнд дэгтэлэх гомдох хэрэггүй ойл одчих хэрэггүй Ох ноон сан асар хаарил холмжил Хөрхийн энэ наснтаа ийм л юм горддож энэ гэрд чинь төрсэн байна Нас төр гарахын цагт энэ охин ч л даа хоёрыг нааш цааш гинш Ах энэ бурхны бэлэг л гэж бат. Тэрнээс их бодот хэрэггүй. Харин одоо чиний бодох ёстой юм бол эвлэлт чинь угаа хөөхд. Цаахан пис ултай юм. Шөвөний сүүдэр шүргэд өнгөр хөдлнөс юм гоожиж сандрах гэн. Гэхийг сонссон бүсгүн царай цанхиогод явчихжээ. Өчрөн тэр бий давхар гэдгэн өөрүнч мэдээгүй байла. Имч үргэлжлүүлж чи э хоёр төрлийн шингэн там бэлдгсэн байгаа. Нэг нь охинд нөгөө танаа авд. Аавын чинь би таар байгааг ингэхэд та хоёр мэдж байна уу? гэвэл бүсгүй толгоог нь өргөж, нолымстай нүдэр хараад толгоо нь сэгсрэв. Хоёр хөл нь яваандан хөдлөхгүй болох шинжтэй. Энийг дагаад нор унчивкут нь тэр үед нь шөнө бүр 2 дуслагц төвөрд усанд нь дусаагад байгаа ам тул ярах юм го муухай. Гүтэхэр зүрхд хөөс ихэлтээ чир гарагвуулх нь. Харин нөгөөтгөн хүнд гэж аа тэр бол охинд. Охноо тэ гар та. Хүн ангах чадвар өөрийнх нь баг багар эмтэлч байдаг. Игэхтэн охин өөрийнхөө хүүлийн чадвараа ашиглаад эцэд нь өөрөө өвдөж байна. Им үйд нөгөөр гяв. Залуу эмчи төүний гараас танг авч охины яманд хоёр удаа тусаав. Хагас цаг хэрийн дараа охин босоод ирхэнтер. Ээж рүүгэн гараан сонгож цай ууй гэхэд төүний хоолой сул дугарч байлаа. Дэрэгдэн сууч залуу эмчийг хараад инэмсэглэх айтав эмчиж түүний туханд гарын хүргээт өвдд чин ү хаан өвдд чин гэхэд охин тоглох у гэт залтай наргахгүй жомлцов явгах цаг боллоо ирэхсэн нэхлээд нүүр өгөөг өвгөн таяга тулсар гарч ирвэ Тэр болсон явдлыг цөм сонсч гэхдээ үрдүнд сэтгэл дундр байгаага нь уусангүй. Харин настаймж түнд ойртч за би захисан шүү. Бид хийх зүрээдлэрэ. Зөрөөд хүний өвчин удаан эдэгдэг гэдэг. Танахаа хайдч бүл нэмин. Таны хүсэд байсан хүү гих сүлийн өгөлбрийн түнд шивнэх шахам аяар хэлж. Ий нүгэйг сонссэн өвгн инүүд дээ гэрэлтэд эргэхинтэр. Эмгэн тэдэнд чаахан цагаан хдээ боож өгөн. Нас өндөр болж гондох баярлахын ойрсон эмгэн нолымса нуусангүй. Ий хөл эрсэнд баярллаа. Та бүхний сайн үйлс дилгэрэх болтхой гэд гэртэн боцож ороов. Тэр хитгэхэн хоног хамт байсанч нэгэнт дассэн эмч нарын явхыг харж чадахгүйг өөрөө мэджээ. Үүний дараа охин нь тэмерсэн бүсгүй тэдний тэр ирв. Охин залуу эмч рүү гараан сарман төврүүлэх гэж цорволзно. Эмч түүний гарыг үнсээд Хөрхөн охин дээр эмч нь дараа цаавал ирнэ. Тэр үед зөндөө томболсан байх багта гээв. Харин настаймч охны өлмөд мөргөж java та. Амийг минь аварсанд баярлалаа. Сайн санхны хүсий. Гэхдээ сүр зүл хэлсэнггүй. Хотод буцаж ирсний дараа настаймч хэсэг амралт авгууллаа. Энэ хооронд залуу эмч ажиллаж байх бөгөөд яаралтай залшгүй шаардлагатай ямарч тохиолдол түүн рүү залгахгүй байхынч амлав. эмч хямрч бах цаур залуу эмч их цэвэрлэгэ хийхэр бэлдэж эгэллээ. эмчийн сандалны ард таазнаас хана хүртол барилулсан өндөр шүүгэний тавур бүр хуруу зузаан тоосон таргидсан байваа. үх хизээ хаанаас авсан юуны тухай? ямар үжиртэн мэдгэдэхгүй төгтөмн номнууд дунд суудаг эмчд анхута тэднийг үзэж танилцах боломж харсна. энэ байлаа. Энэ тайлмараан 50 руудыг тоосноос салгаж явтал зургийн цамга гараад ирэхэн тирэ. Хамгийн ихний нүүрэнд үл таних залуу эмчийн зураг байлаа. Дараагийн нүүрөнд ч тирэ. Гү түүний дараагийн нүүрөнд ч бас. Алган хэмжээтэй том зургийг нүүр бүрийн голд нямбайлан наасан нь энэ байваа. Гэвтэн залуу эмч нэг зүйл их ажиглж Эхний нүрэнд бүсгүн царанд энимсэглэл гэрэлтэж байсан бэл. Дараагийн нүрэнд тэр энимсэглэл хаашаачмаа алг болж байна. Өтөүний дараагийн нүрэнд наасан зурган төр бүсгүн цараа цонх хийж илтэтд турсан харагдана. Дараагийн хуцаг сөхөхөд бүсгүй хэвтер турсан байхын төр. Эмэлгийн цагаан даавуун дээрээс ясандан тултал турж итсэн бүсгүг танихын аргагүй болсон байва ингээт л юу юуг хаалга балбад оноо. Хаалганы цан хоёр бүсгүн дуу тэнгэр толтол хатна. Үтэд маргалдж байгаа бол та. Залуу эмч өндөр шатнаас буухийн хооронд хаалга твхийн нэгдэхтэн цолтл нугсаран салччихсангүй. Араа ахмад насны эмчтэй залуу руу ган чичилж. Чимүү би өнлөгч хаан мөнхтөө хүм бий тийш л үсчих ябдаг биз тээ. Би чам шиг <coughs> хөөхнүүдийг мэднэ. Наад хөөхт чинч бас өөр нэг хүний хвиз. Манай нөхөр ихлаб биш гэж таснам жирдэв. Өнөх бсг хүч мөчөгөн өгссэнгүй. Үгүй гэдэг нь хүн гүтгэх хойдтэй шүү. Та хэлсэн үг бүрийгээ төлөө хариуцлага хүлэн дээ. Гэх юм аа. Эмч тэдний маргааныг таслахаар мэнд мэдэхэд ахмиг настай эмчийн өмнө яаран ирж суугат. "Энэ хүүхний хүүхдгийг алаад өг" гэхэн төр. Эмч сонссонтон итэгсэнгү залуу бүсгүй түүний өмнө нэрэт энэ аг хай сонсчихно и муухан байдгаа гээж ихлээд өргөлжлүүлэн хоорондон хэрэлдэж гарчээ мөрөө хэрвта энэ хөө зохиолыг бүтэн хувилбараар сонсгохыг хүсвэл эмбук аппликейшнээр сонсороо